Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ, Алсын хараа 2000 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, Улсын их хурлын 35 дугаар тогтоол засгийн газар 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор 1994 онд батлагдсан жагсаалт цуглаан эх журмын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхээр танилцуулж байна. Тус хуулийн төслийг Монгол Улсын Нэгдэн Орсон олон улсын гэрээ, конвенц, хуулийн хэрэгжилт үүр дагаврын үнэлгээний тайлан, Монгол улсад хүний эрхийн төлөв байдлын нийт 6 удаагийн илтгэл тусгасан мэдээлэл, дүгнэлт, зөвлөмж, хуулийн хэрэгжилтийн талаар Amnesty International төрийн бус байгууллагаас гаргасан тайлан, дүгнэлт, зөвлөмж, Монгол Улсын их хурлын хүний эрхийн дэд хорооноос 2021 онд зохион байгуулсан жагсаал цуглаан зохион байгуулах журмын тухай хуулийн хэрэгжилтийн талаарх олон нийтийн хэлэлцүүлэгт тусгагдсан зарим асуудлууд үндэслэн нэрийг жагсаал цуглаан эрх чөлөөний тухай хуулийн төсөл гэж өөрчлөн дараах агуулгаар боловсруулад байна. Үүнд 1. Жагсаал цуглаан эрх журмын тухай хууль жагсаал цуглааныг Монгол улсын иргэн, улсын бүртгэл бүртгэгдсэн улс төрийн нам, төрийн бус байгууллага зохион байгуулах эрхтэй байгааг Монгол улсын иргэн, хуулийн этгээд, хуулийн этгээдийн эрхгүй байгууллага зохион байгуулах эрхтэй байхаар өргөжүүлэх. Хүчин төгөлдөр хууль жагсаал цуглаан зохион байгуулах санаачлах асуудал нь тодорхой хүрээ хязгаартай. Тухайлбал улс төр нийгэм эдийн засаг хүний эрх, эрх чөлөөтэй холбогдсон асуудлаар гэж тусгайлан заасныг өөрчилж ямар ч асуудлаар жагсаал цуглаан хийж болохоор нээлттэй байх. Жагсаал цуглааны төрөл хэлбэр болох аяндаа бий болсон зэрэгцсэн эсрэг жагсаалыг зохион байгуулах хүлээн зөвшөөрч тэдгээрийн аюулгүй байдлыг хангах хэв журмыг хамгаалах. 4. Бүртгүүлэх нэртэй боловч зөвшөөрөл авдаг тогтолцоог халж зөвхөн авто замын зорчих хэсгээр урьдчилан мэдэгдэж хариу авсны үндсэн дээр хуулиар хориглосноос бусад газарт мэдэгдэл хүргэснээр зохион байгуулах боломж бүрдүүлэх. 5. Мэдэгдэл хүлээн авах, хариу өгөх, хууль бус жагсаал цуглааныг албан дараах эрх бүхий этгээд нь засаг дарга буюу улс төрийн албан тушаалтан байгааг өөрчилж, мэдэгдэл хүлээн авах этгээд нь цагдаагийн байгууллага, харин албан тараах этгээдийг цагдаагийн байгууллагын саналыг үндэслэн засаг даргын тамгын газрын дарга байхаар өөрчлөх. 6. Хориглолт хязгаарлалтыг тодорхой болгохоор төсөл зохицуултыг тусгасан. Нийтийн хэв журам үндэсний аюулгүй байдлыг хангах бусд хүний эрх, эрх чөлөөг хамгаалах шаардлагаар зөвхөн хуулиар байршил, зорилго, агуулга, субъект, цаг хугацааны хориглолт хязгаарлалт тавихыг хүлээн зөвшөөрч, жагсаал цуглаан хийх эрхийг хориглосон, хязгаарласан агуулгатай захиргааны акт баталж мөрдүүлэхийг хориглох. 7. Зөвхөн хуульд заасан үндслээр албан тараах, ингэхдээ тус ажиллагааг баримтжуулах, урьдчилан сануулах, оролцогчийн хувийн байдалд тохирсон арга хэмжээ авах, аль болох хамгийн бага хүч хэрэглэх аргыг сонгох, тус ажиллагааг хэрэгжүүлсэн талаар олон нийтэд мэдээлэл өгдөг байх. Түүнчлэн хуулийн төсөлд хүчин төгөлдөр үйлчилж байгаа зарим зохицуултыг хэвээр хадгалсан болно. Тухайлбал онц байдал, дайрны байдал зарласан, гамшиг осол тохиолдсон хугацаанд хориглох, энэ хууль болон бусд хуулиар хориглох тодорхой байршлууд зохион байгуулагч болон оролцогчийн үүрэг мэдээлэл хүргэлээгүй тохиолдолд зөрчлийн тухай хууль үйлчлэх. Мөн хууль бус жагсаал цуглаан нь албатан тараах үндэслэл болох зэрэг болно. Түүнчлэн шөнийн цагаар жагсаал цуглаан хийхийг хориглох агуулгыг нэмж тусгаад байна. Хуулийн төсөл батлагдсанаар хүний эрхийн түгээмэл тунхаглал болон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактад заасан иргэдийн тайван хуран цуглах эрх чөлөө хангагдаж, зөвхөн хуульд заасан үндслээр энэхүү эрхийг хязгаарлах зорилт баталгаажина. Жагсаал цуглааны хэлбэрүүдийг хүлээн зөвшөөрнө, жагсаал цуглааны хориглолт хязгаарлалтын хүрээ хязгаар тодорхой болно. Хуульд зааснаас бусад аливаа хэлбэр тухайлбал захиргааны хэмжээний актаар хязгаарлах боломжгүй болох юм а. Жагсаал цуглаан зохион байгуулахад бүртгүүлэх үүрэгтэй эрх бүхий байгууллага бүртгэсэн тохиолдолд жагсаал цуглаан хэрэгтэй болох зохицуулалт үйлчилж байгаа байдал хязгаарлагдаж, зөвхөн онцгой нөхцөл байдал, зайлшгүй хориглох цөөн тохиолдол бус тохиолдолд цагдаагийн байгууллагад мэдээлэл хүргүүлснээр жагсаал цуглаан зохион байгуулах боломж үрдэнэ. Цагдаагийн байгууллагаас олон нийтийн аюулгүй байдлыг хангах нийтийн хэв журмыг сахиулахдаа хүний эрхийн зөрчил гаргахгүй байх, хууль ёсны тайван жагсаал цуглаанд жагсагч болон цагдаа хамтран ажиллах, хоорондоо эрх дэвтэй харилцаатай байх, мэдээлэл солилцох, зөвлөн туслах нөхцөл бүрдэнэ. Хуулийн төсөлтэй холбогдуулан цагдаагийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, дотоодын цэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, дайны байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг дагалдуулан боловсрууллаа. Иймд хуулийн төслийн үзэл баримтыг хэлэлцэх эсэхийг хэлэлцэн шийдвэрлэж дэмжиж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.